Уулчлах баг хөвсгөл болон аймаг томилолтоор ажиллаад ирлээ. Боловсролын шинжилгээ ухааны сайдар ахлуулсан улсын онцгой комиссийн шуурхай бүлэг тус аймагуудын хаврынд хүндэрсэн зарим суманд шаардлагатай тусламжийг хүргэсэн байна. Зүүн гарталт байгаа энэ машин бол жаристэй бүгдээр мэдж байгаа. Энэ бол одоо хөвсгөл аймгийн бүрэн тогтох суманд 10 орчим жил одоо үйл ажиллагааг нь явуулаа. Сумын хэмжээнд байгаа одоо ганц машин гэж байна. Одоо нэлээд хуучилсан байгааг тав хаарсан. Хэдэн онд үйлдвэрлэснийн жолооч нь ч мэдэхгүй байгаа. За энэ баруун талд бол Suzuki Jimny яг одоо энэ бүрэн тогтох суманд очно. Тэгээ 2023 оны үйлдвэрлэсэн машин байна. Тэгээ энтэй адилхан одоо Ford Ranger 2, Suzuki Jimny 3 нийтдээ хөвсгөл аймагт 5 автомашин өгж дээ. За дээр нь одоо эрүүл мэндийн багц, хүнсний багц, өвс тэжээлийн тусламжийг бол хөвсгөл аймагт хүргүүлээд байна. Доот нь 20 тонн тэгэл дээрээс тийш. Тэгээд энэ явдал ихтэй. Хөдөө орон нутгийн манай суманд одоо цагдаагийн байгууллага ямар нэгэн хөдөө шаардлагатай ажил гаргахад энэ хэрэгэл явна. Аа засаг захиргааны том газраас шаардлагатай хөдөө явахад ястай бол энд явж яадаг. Байнгын хөдөлгөөнтэй байнгын явж яадаг. Ерөнхийдөө тэгэл хэрэгмэнүүд яг хуучирж гээд аргагүй муудаж эхэлж гээд. Хөвсгөл аймгийн 23 сум нэг тосгоноос 19 сум нь хүнд байна. Энэ сумдад улсын онцгой комиссоос 225 тонн улаан буудай, 110 тонн гурил, 55 тонн цагаан будаа, хүнсний багц 50 ширхэг, эрүүл мэндийн багц 50 ширхэг, 150 тонн тэжээл 555 сая төгрөгийг хуваарлалаа. 1976 онд 10 настай хүүхэд байхад нэг мундаг зүйл болж ирсэн. 84 оны үед 2009-10 2010-20 оны гээд ийм олон зуудыг бүгд нь мэдтгээд энэ зуудлууд дээрээсөө тэгээд зуудууд тажилах юм бол маш хүн зууд. 11 сарын ихэр одоо удаа дараас цас орсон одоо манай урдлын сум, жаглан сум байж байна. За мөн одоо баруун талын сум цэцэрлэг гэсэн энэ хоёр сум бол бас нэлийн хүндэрсэн байдалтай. За манай аймгийн тухайд одоо үндсэндээ бол малын хориглог одоогийн байдлаар бол ингээд 138 мянга одоо холд авсан ингээд өсөлт байдалтай явж байна. Булган аймгийн 16 сум нэг тосгоноос 12 сум нь зуудын хүнд нөхцөлд байна. Тус аймагт мөн туулах чадвар сайтай цоошин 5 автомашин, 300 тонн улаан буудай, 30 тонн гурил, 15 тонн цагаан буудай, хүнсний багц 40 ширхэг, эрүүл мэндийн багц 40 ширхэг, 100 тонн тэжээл, 100 сая төгрөг шийдвэрлсэн байна. Цацуудны асуудлууд гарахад ингээд зам даваага одоо нээждэг ийм бага урын одоо хүчин чадалтай ийм ковш гэж манайхан ярьдаг тийм ээ. Ийм одоо машинуудаар хангах одоо энэ бол зөвхөн одоо цас цудны гэхээс илүү ер нь Монгол улсын 330 сумд одоо ийм зайлшгүй ингэж энэ цогц одоо томигдох хөрөмжүүд байж дээ төрийн үйлчлэгийг одоо цаг алдалгүйгээр хэрэгжүүлэх юм байна гэдэг дээр одоо бид нар ойлгож мэдэрсэн. Улсаас аймгийн онцгой комисст нийт тусламжийг гардуул өгсөн. Харин яг хэрэгцээ шаардлагатай айл өрхөд энэ бүтээгдэхүүнүүд очиж чадах эсхийг бид тодрууллаа. Тэжээлийн болон хүнсний дутагдaltaй байгаа ийм одоо өрхүүдийн тоог авсан. Энэ өрхүүдийн тоогоор одоо аймаг бол одоо сумтай хуваарлсан. А энийг бид бас хуваарсан тоо хэмжээгээрээс гар үсэг зурулж бас хүлээлгэж өгнө. Эдгээр тусламжийг 2023 оны улсын төсвийн давсан орлого болон улсын нөөцөөс гаргаж байна.